Ганагийн сүгт давтай морил. Яг одоо subscribe дараарай. Сэр Артур Конан Дойл, Шерлок Холмс. Богемд гарсан дуулянд хэрэг. Шерлок Холмсын хувьд тэр бүсгүй үргэлж өнөөх эмэгтэй хэвэрэв үлдсэн юм. Түүнийг өөрөөр нэрлэж байхыг нь би барагдуулаагүй. Холмсын бодлоор бол дэндүү сайхан түүний хүйс нэгтнүүд гов зөвслөнд нь дарагдан үлддэг байж. Ирээн Адлер тэр хоёрын дунд хайр сэтгэлийн гэмэр тийм мэдрэмж байсан гэж хэлж боломгүй. Ямар ва мэдрэмж тэр тусмаа Холмсын хүйтэн нарийн тодорхой гайхамшигт оюун ухаанд тийм мэдрэмж байж тарахгүй юм. Миний бодлоор Холмс бол хамгийн төгөлдөр ажигч машин байсан бөгөөд энэ хорвоо түүнд ямар ч дүр өглөө гэсэн хэн нэгэн эмэгтэйд сэтгэл алдарн дурлна гэдэг түүний хувьд байж боломгүй зүйл юм. Эр эм хүмүүсийн хоорондын эмзэг нарийн тэр харилцааны талаар найз маань баахан шоолонгүй өгөөдөн жигссэн байдлаар ханддаг хүн. Тийм харилцаа бол хүний үйлдэл сэтгэлийг таних мэдрэмжд нь нэвтрэн урах гайхалтай сайхан хэрэгсэл ажиглалтынх нь тунж тааламжтай бай болдог байлаа. Дэндүү нарийн зохион байгуулттай гайхамшигтай сайн зөвцүүлэгдсэн ой ухаандаа тийм мэдрэмжийг оруулах нь түүний хувьд бодол сэтгэлийнхээ гүнд баахан замбрааггүй хойг оруулахтай адил. Холмс шиг хүн бодвол сэтгэлдээ хайрын мэдрэмж халдах нь хамгийн эмзэг нарийн багаж хэрэгсэл дотор хэлсэн ширхгүүд орсноос ч илүү таагүй болох байсан. Гэсэн ч түүнд нэг эмэгтэй байсан нь ихээхэн мөчрөгтүүлэг тун чиргэлзээтэй амьдралтай Ирээн Адлер хэмэх бүсгүй байсан юм. Сүүлийн үед Холмс бид хоёр ховорхон уулзах боллоо. Учир нь би гэрэлсэн юм. Анх удаа өөрийн гисэн орон гэртэ болсон эрх хүнд учирдаг цэвэр гэр бүлийн асуудлууд хэрэгүү тунгалаг тийм аз жаргал хамаг анхаарлыг минь татсан болохоор тэр. Харин кокаин сонирхон судалдаг мансуурсан хар тамгичид шиг галзуу өрчгүүчтэй зөвхөн түндэл заяасан тэрэл байдлаараа дээдсэн амьдралын бүхий л хэлбэрийг үзэн яддаг Богемигийн жинхэнэ төлөөлөгч Шерлок Холмс Бейкер Стритийн өнөөхөл муу байшинда баахан номсонд дарагдан үлдсэн юм. Гэмт хэргийн үчрийг олж илрүүлэх ажилдаа тэрээр урдын эдэл сонирхолтой хэвээрээ. Гайхамшигтай авьяас чадвар хосгүй ажиг чанараараа тэрээр төрийн цагдаагийн байгууллагууд илрүүлэн нээх боломжгүй гэж үзсэн тийм асуудлуудыг нэн илрүүлэхэд зориулсан юм. Трэповын алуулсан хэргийн үчир Одес дуудагдсан. Ахтуу Аткинсны эмгэнэлт явдлын улмаас Тринкомали явсан болон Голланди эзэн хааны гэр бүлийн ихний даалгавраар нэгэн хэргийн учрыг гайхамшигтай илрүүлсэн гээд түүний талаарх бүдэг бодог сураг мэдээг би дуултгал байлаа. Гэвч бусдын лэдэл сонин хэвлэлээс уншиж дуулсан энэ бүхний зэрэгцээ хуучин андыгаа талаар би баггүй зүйлсийг сонсдог байсан юм. 1888 оны 3 сарын 20-ны өдөрш би эмлег дээрээс буцаж яваад Бейкер Стритээр дарссан юм. Би дахиад эмчийн ажиллаа хийж эхэлсэн байлаа. Час улаан дэвсгэртэй судалбар зургийн гонигт үйл явдал хийгээд хайрлан дурлаж байсан үеиг минь санагдуулах өнөөхөл танил хаалганы дэрэгдүр өнгөрөх гэдэл Холмстай уулзаж юу хийж байгааг нь мэдэх гэсэн хүсэл гэнэт өргөлөд ирлээ. Цонх тодхон гэрэлтэй байсан болохоор буулгасан хөшигний загвар хоёр чуда сүйтгнээд өнгөрөх өндөр туранхай дүрсийг харлаа. Гараа нуруундаа өрөөд өрөөнийхөө нэг булангаас нөгөө буланд руу түргэн түргэн алхах ажээ. Найзынхаа дадал зуршлыг би сайн мэддэг байсан болохоор түүний энэ төргөн огцом хөдөлгөөн олон эмийг хилээд байла. Шерлок Холмс бас л нэг ажилтай бололтой. Хар тамхи мансууруулах бодистой холбоотой ажлын орхиод тэр өөр ямар нэгэн өнсөх таах хэрэгтэй болж. Үүдэнд очиод хонх дарсанд нэгэн цагт минийч гэрэл болж байсан тэр өрөөнд орулав. Тэр нэг их ёсорхсонгүй их зэний зангаараа даруухан өгцсөн ч намайг хүчсэнд баяртай байгав л та. Бараг үгчгэлэлгүй суу гэж зангаагаар үрээд хайрцгийн жүр надад ойртуулаад дарастай сав буланд байсан хийжүүлсэн усны төхөөрөмж рүү төхөж нээрээ юу миний хэр бол арай их баха та эмчийн ажлыг хийж байгааг лөө ажил дээр гэж орно гэж надад хэлээгүй шиг санагдах юм чи яаж мэдээвэ зүгээр л дүгнэлт хийж байна саяхан та голдоо ортол норсныг болон зарц чинь ёстой нэг алма амтан гэдгийг би хаанаас мэдсэн байж тарах юм
Хоолмос минь дээ, энэ ч арай тэнтэнэ. Хэдэн зууны өмнө бол таны ийм хөлсний чин төлөө түүдэг гал дээр шатаах байсан. Өнгөрсөн пүрв гарагт би хотоор явж байгаа дэртэл герман нийл ус шавхаа болчихсон байлаа. Гэхдээ би костюмаа сольчихсон шүү дээ. Танд ямар нэг юм анзаарэгдлаа гэж юу? Харин Мэри Джейн үнэхээр засаршгүй хүн юм. Эхнэр маань түнд сануулсан боловч нэмэргүй. Гэсэн ч та яаж мэдэв? Би огт ойлгохгүй байна. Хоолмос жомолсон урт гарнуудаа хооронд нь үрээд. Амархан шүү дээ. Таны зүүн шахны доод талд гэрэл тусаж байгаа яг тэр хэсэгт бараг зэргэлдэг гэмээр 6-6 байна. Хадсан шаврыг нь арилгах гэдэг хэн нэг нь болгоомжгүй үрсэн бололтой. Тэгээд л би таныг цаг агаар таг үед гадуур гарсныг бас тэр зарц чинь Лондонгийн хамгийн хай харамжгүй нэгэн гэж таасан юм. Харин та баруун гарынхаа 7-р хуруун дээр Лепесийн толботой бүрх малгай чинь хажуудаа чагнуура хийсэн бололтой орон байхад би эмчийн ажил хийж байна гэж тааж мэдэхгүй байвал адгийн тэнэг амтан болох байлгүй. Хэрхэн тааж мэдсэнийг хичнээн энгийнээр тайлбарлаж байгааг нь хараад миний инээд хүрлээ. Таны ярьж уур бол би ч гэсэн өөрөө тааж чадхаар тийм энгийн байсан биз дээ. Гэхдээ таныг сануулж зааж өгөхөөс нааш би ердөө ойлгож мэдтгэв юм штэ. Уул нь би гэрхаа хүнч гэсэн яг тийм. Та харж чаддаг ч анзаардаггүй. Энэ бол их том ялгаа. Жишээлбэл үүдний өрөөнөөс энэ өрөө рүү хөтөлсөн гişгүүрүүдийг та хичнээн удаа харсан ба. Олон удаа харсан та. Уулан гэдэг чинь жухам хэдэн удав? Хэдэн зуун удаа. Тэгвэл хэдэн гişгүүр тавьдаг вэ? За мэдэхгүй юм та. Ингээд л анзаардаггүй байхгүй юу? Ингээд л та харсан шүү дээ. Үүнд л учир нь байгаа юм. Харин энд 17 гişгүүр байгааг би анзаарсан. Та ч гэсэн зарим нэг тавар дуртай миний туршилтуудыг тэмдэглэн бичиж явдаг байсан биз дээ. Энэ тэмдэглэл танд сонирн байх болов уу? Гэт ширээн дээр байсан улаан ягаан өнгөтэй шуудангийн цаасыг зав. Сүлийн шуудангаар хүлээж авлаа. Чангахан шадрагтай. Гарын үсэггүй хаяггүй зураас байлаа. Өнөөр 8:15 минут дутуу байхад танад нэг зочин очино. Эхээ чухал эргийн талаар зөвлөгөө авах гэж очино. Саяхан Европын нэгэн хааны гэр бүлийнхэнд үзүүлсэн туслалт цаанаас чинь харвал ийм чухал хэргийг танд даатгаж болмор сэтгэл төрлөө. Таны талаар бид олон хүнээс сонссон товлсон цагта гэртэ байна уу? Зочин багтаа очивол доромжлуул гэж бүү бодоорой. Сонин л хэрэг байна. Та тэгээ ямар бодолтай байна? Одоохондоо надад ямар ч мэдээлэл олго. Мэдээлэлгүй байж онолдоод байх нь залруу шүү алдаа болно. Харин та энэ зурвасын талаар юу гэмээр байна? Зурвас бичсэн цаас бичгийн хэвийг би анхааралтай ажиглав. Үүнийг бичсэн хүн нэлээд хөрөнгөтэй бах. Ийм цаас нэг бодол нь хагас кроноос хэмдгүү үнэтэй. Их хатуу бас нэгт цаас байна. Гэж намайг хэлгээд хоолмос. Их хатуу байна гэдэг чинь таархал үг байна. Англ цаас биш. Гэрэл дөрөөд үзэл дээ. Зурвасыг гэрэл дөрөж үзвэл том E, жижиг Q, тэгээд P, том G, жижиг F үсгүүдийн дүрсийг харлаа. Энэ бүхнээс ямар дүгнэлт хэмээр байна. Гэхдээ би үйлдвэрлсэн газрын нэр юм уу эсвэл түүний товчлсон нэр баг? Тийм биш ээ. Том G, жижиг S хоёр нь Gesellschaft гэсэн үгийн товчлол. Герман орвол компани гэсэн үг. Манайхны Co гэдэг шигэл жирийн нэг товчлол. Харин Papier гэдэг нь цаас гэсэн үг. Харин одоо EQ гэсэн үсгүүдийг тайлах гээд үзье. Европын газар зүйн лавлах дээрээс харъя л да. Eglow, Eglonitz. Германаар ярьдаг болс бидэнд хэрэгтэй байна. Аа, аллаа энэ байна. Карлсбадаас холгүйхэн богоон дурших Эгрэ. Валенштейн нас урсан газар байна. Шилний завод цаасны үйлдвэрүүдээр алдартай газар. За тэгэхээр юу болж байна найз минь? Гэт хоолмсын нүд гэлэлзэн янжуурын хавтаг ихээ томор цагиргалуулан гаргалаа. Энэ цаасыг богоомд үйлдвэрлсэн байна гэж намайг хэлтэл. Яг тийм. Энэ зурвасыг герман хүн бичсэн байна. Таны тухай бид олон хүнээс дуулсан гэдгийг хараа биз? Франц юм уу Орос хүн хизээч ингэж бичдэггүй. Зөвхөн германчууд л үйл үгүй ийм хамаагүй хэрэгэлдэг юм шүү дээ. Тэгэхээр энэ герман хүнд юу хэрэгтэйг мэдгэл үлдлээ. Багтаа ирнэ гэж байгаа. Тэр хүн ирж байж л бидний эргэлзэг тайлна да. Морин дурын дуугарч тэрэгний дугуй чихран хэн нэгэн хүн хонхны уянаас татах туулдав. Хоолмос амандаа эсгэрэн. Дугуйн жимэнээс нь үзвэл хос мөр хөлдсөн бололтой. Гэсний цунхар хартал үнэхээр дор бүрнээ 150 гинэн үнэтэй хос мөр хөлдсөн жижигхэн сүхтэрэг харагдав. Энэ ч мөнгө үнэртэй явжлаа да баадсан. Би ч явдгийн билүү хоолмос? Үгүй дээ та бүлд. Босвол маань байхгүй болохоор би яах болж байна?
Сонирхолтой хэрэг болов та. Та энэ боломжийг алдвалж, гэвч үйлчлүүлэгч чинь энэ зүгээр дээ зүгээр. Надад таны тусламж хэрэгтэй болж магадгүй. Төвөнд ч гэсэн. Маа энд суу. Тэгэд анхааралтай ажиглах юм шүү. Шатан дээр нүсэр хүнд удаан алхам дуулдан хонглоор ойрцоор үүдэн дэрлээ. Хаалга маш хүчтэй шаргуун өтөв. Ор ор гэж хоолмос харууллаа. 6 футээс баггүй жинтэй бас 6 фут өндөртэй аврах том бийтэй эр урж ирлээ. Тэр ихээхэн дэгжин ховцолсон байх ба тэр байдлыг нь англ тул тэгтлээ сайнаар хүлээж авахгүй л дээ. Хоёр ингэртэй пальтоныхоо ханцууны хурмааг каракулын арсаар имжсэн хар хөгцөв мөрөн дээрээ тогсон галуулаан торгоор хүзүүгөө ороож гялалцсан усан биндриа зүйл дээр урдаа тогтоосон байлаа. Үнтэй хөрөн арьсан дүрэтэй гутлан дээрэмчин маягийн тансаглалыг илтгэн гарта өргөн хүрээтэй бүрхвэрж нүүрнийхээ дээд хэсгийг багаар хаалгалсан байх бөгөөд гар нь дээш өргөөстэй хэвэр байхыг харвал дөнгөж сая бага зүснэ нээлт. Нүүрнийхэн доод хэсгээр шинжвэл бүдүүн уруултай, урд шулуун эрүүтэй, зүрүүд шийдэмгийн төрхийг агуулсан сэтгэлийн овоох хүчтэй эр бололтой. Та миний захиг авсан уу? Тан дээр ирнэ гэдгийг мэдгдсэн шүү дээ. Ингээд бид хоёрыг ээлжлэн харах нь хэн тантаа мэдхгүй байгаа бололтой. Та суул да. Энэ бол миний найз доктор Ватсон. Хамтран зүтгэгч бөгөөд ажилд мань их тусалдаг хүн. Ингээд таны нэр алдар хэн блэ? Намайг Гүнтэн фон Крам гэж болно. Энэ хүн үнэхээр ихтгэлд нөхөрч юм бол би их чухал эргийн талаар ярьж болно үсттэй. Үгүй бол би тантай ойлхны ярмаар байна. Би босоод явах гэдэл хоолмос гараас минь татаж суулгав. Үгүй дээ бид таныг хоёулаа сонсон. Та энэ эрхмийн дэр гэд ярьж болно. Гэхдээ Гүнтэн мөрөө хавчаад. За тэгвэл сайн байна. Гэхдээ одоо ярих гэж байгаа хэрэг зөвхөн та бид гурвын дунд үлдэнэ гэж амл. Их чухал хэрэг учраас Европын хов зоо яндаж хамаатай байж мэдэх юм. Амлаж байна гэж хоолмсыг хэлэхэд би ч бас амлаж байна гэлээ. Багтаа яваг минь өршөгөрөө. Энэ хэргийг надад даалгаж явуулсан. Август итгэмжлэгдсэн хүнээ бусдад таниулахыг хүсэхгүй байгаа юм. Сайн миний хэлснээр хэргэм цол үнэн бишийг би хэлэх ёстой. Би түүнийг ч анзаарсан гэж хоолмс хэлв. Байдал нэлээд төвөгтэй болоод байна. Европын хадын гэр бүлийнхний нэгтэй холбоотой энэ хэргийн учрыг яаралтай болох болоод байна. Энгийнээр хэлэхэд Богемагийн хааны удмын уурамштайныхантай холбоотой хэрэгэлдэ. Би ч бас тэгж бодсон юм аа. Гэт хоолмос суудлаа засаж нүдэн нь тоглов. Ирсэн зочин гайхсан янзтай нүдэн өвчээд Европт хоёр алдаршсан алдарт мөрдөгчийн зүг харлаа. Хоолмос нүдэн алгуурхан нээж аврах том бийтэй зочноо ширтэв. Хэрв танаа тэр эрхэм дээдээс хэргийн учрыг надад танилцуулахыг зөвшөөрсөн бол та бүхэн туслахад амар. Ирсэн хүн ухасхийн босоод байж ядсан янзтай өрөөнд дотор ялхаж байснаа нүүрэндээ зүүсэн бага хуу татан хайж шал руу шидээд. Таны зөвөө тэр хаан чинь бий байна. Юуг нь ухав? Нэрээ юуг нь ухав лээ? Таныг яриад хэлмэгц Вильгельм Готстрек Сигизмунд фон Ормштейн Богемийн удам залгасан хаан Касл Филитени ван өмнө мөн байгааг мэдсэн юм. Ихтэй та ойлгож байна уу? Би бол ийм ажил хийж сурсан хүн биш. Байдал үнэхээр хэцүү байгаа болохоор хэн нэгний эргэшил дурна гэж би айгаад байгаа учраас танаас өөр хүнд итгэж чадсангүй. Танаас зөвлөгөө авах гэж Прагаас зөрүүд нууцаар ирлээ. Та зааш нь өргөлжлүүл гэж хэлээд хоолмос нүдэн нев. Товчхондоо 5 жилийн өмнө Варшавт суух үедээ би Ирен Адлер гэдэг нэг сүрхэн эмэгтэйтэй танилцсан юм. Та бодвол таних л байлгүй. Доктор та миний картуу дотор хараатгач гэж хоолмос нүдэн нисэн чигээр хэллээ. Янз бүрийн хэрэг явдлуудтай холбоотой хүмүүсийн талаар карт цуглуулж эхэлсэн болохоор хэлж чадахгүй баримт эсвэл нэр гэж түнд бараг байхгүй лээ. Хүмүүсийн нэрс дундаас би Ирен Адлер гэсэн нэрийг оллоо. Айлуу харуул да. Аа тий. 1858 онд Нью Джерси төрсэн. Контралто А тим Ласкала. Варшавд хэзэн хааны дүүрийн театрын жүжигчин. Тай зөөрхөд одоо Лондон сууж байна. Үнэн байна уу? Та тэр залуу үсгэн торонд орчихоё юу? Түүнтэй загтлаар харилцаж байгаа одоо өөрт чинь гай тарих тэр загтлуудаа эргүүлж явах гэсэн юм биш үсттэй. Яг тийм. Нэгтээ яаж явахаа мэдэхгүй байна. Та түүнтэй нууцаар сууд тавьсан уу? Үгүй. Ямар нэгэн бичигээр юм тийм үү гэрчлэх зүйл үлдээсэн үү? Юу ч үлдээгээгүй. Тэгвэл тэр загтэл бичиг юм уу эсвэл өөр байдлаар таныг сүрдүүлэх гэсэн юм бол тэр бүхний юугаар батлах юм? Миний бичгийн хэв. Тэр юу ч биш. Бичгийн хэвийг дөрөө айлхад амархан шүү дээ. Тэгвэл миний нэртэй шуудангийн цаас хулгайлагдсан байж болно. Тэгвэл миний ховын тамга түүнийг чин дөрөө айлгаад хийчин шүү дээ.
гэрэл зургууд минь худалдаад авчихсан байж болно. Хамт авах уулсан гэрэл зургууд харин тэр ч муу шүү. Та үнэхээр том алдаа хийж, би түүнд ухаангуй дуурлж чад байсан юм л та. Гэрэл зург гэдэг ч хэцүү шүү. Дээр үед би их залуу удам залгаж аваагүй байсан. Одоо би дөнгөж учтаа шүү дээ. Гэрэл зургаа эргүүлж авах хэрэгтэй. Би дурлсан ч бүтээгүй. Тэгвэл 8 альцгаасаар аргагүй дээ. Тэр бүсгүй зурга зарахыг хүсэхгүй байгаа юм. Тэгвэл хулгайлж авах хэрэгтэй. Бүр 5 удаа оролцсон. 2 удаа би хүн хөлсүүлж гэрт нь оруулаад хамаг имиг нь эргүүлж үзсэн. Түүнийг аяллаар явж байхад ачаа тээшийг нь бас шалгасан. 2 чуудаа түүнийг өргөтгөж явах гэсэн. Ямар ч үр дүн гараагүй. Ямар ч уулмөр алгу. Ёстой олдоогүй. Хоолмос жумалцсан. Хачин л эрэг байна да. Надад бол их хэцүү эрэг шүү. Тийм үү. Түүнд гэрэл зураг ямар хэрэгтэй юм бол? Намаа хэл дүнгэх гэж? Яаж дүнгэх гэж вэ? Би эхнэр авах гэж байгаа юм. Энэ тухай би дуулсан юм байна. Скандинавын хааны 2 дахь охин Глотильд Лотман фон Саксен-Менингент гэрлэх гэж байгаа. Тэднийхэн ихээхэн хатуу дэг журамтай ус гэдгийг та мэдэх байлгүй. Глотильд өөрөө ч гэсэн цэвэр ариун бүсгүй л дээ. Өнгөрсөн амьдралын минь талаар өчүүхэн тэдэл сүудэртэй зүйл сонсвол баларлаа л гэсэн үг. Харин ирээн адлэр гэрэл зургийг тэдэнд явуулна гэдэг юм. Тэр ингэж чадахгүй шүү. Хатуу бүсгүй дээ. Тийм ээ, сайхан царайтай боловч санаа нь гэж ямар ч эрх хүнийхээс илүү. Намайг өөр эмэгтэйтэй гэрлүүлэхийн тулд тэр яахаас ч буцахгүй. Гэрэл зургийг хараахан явуулаагүй гэдэгт та итгэж байна уу? Тийм ээ, итгэж байна. Яагаад? Сүү тавих өдөр явуулна гэж тэр хэлсэн. Гэтэл тэр өдөр нь эрэх тавагарыг. Бүтэн 3 өдөр байна шүү дээ. Танд аз таарч. Яагаад гэвэл би одоо хойшлуулшгүй чухал хэрэгтэй байна. Та одоохондоо Лондонд үлдэн үзтээ. Тэгэлгүй явах вэ? Ленкэм зочид уудлаас намайг уулж болно. Гүнтэн фон Крам гэсэн нэрээр би буусан. Хэрэг явдал ямар шоухан байгааг би танд мэдэгднэ. Танаас маш их гүйжүн шүү. Би үнэхээр санаа зовж байна. Хөлс мөнгөний талаар яах вэ? Хүссэн хэмжээгээр л зарцуул. Хэмжээ хязгааргүй юу? Тэр зургийн төлөө би эзэн тулсынхаа аль нэг можигч өгөхөд бэлэн. Тэгвэл ойр зургийн зардлыг яах вэ? Хаантан хүнд зузаан төрөвч гаргаж ирээд ширээн дээр тавилаа. Энд 300 алтан фунт, 700 цаасан фунт бий. Хоолмос тэмдэглэлийн дэвтрийнхээ захад юм бичээд хаанд өгч тэр хадагтан аяг гэхэд Брайан Лож, Серпентайн Авеню, Сент Джонс Фуд. Бас нэг асуулт байна. Тэр гэрэл зурагч өрөөний хэмжээтэй том зураг уу? Тийм ээ. Тийм. Харин одоо явд сайхан амар да ирхэм дээдсэн. Танд тун удахгүй сайхан мэдээ дуулган гэж би найдаж байна. Гэсний хааны сүхний дугуйн чимээ намдсан хойно. Сайхан амраараа ноён вооцсон. Маргааш 3 цагт та хүрээд ирэхгүй юу? Энэ хэргийн талаар би танд дуртай ярьж өгнө шүү. Гээд намайг үдэж өгсөн юм. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ бидхийн мартаарай. Чанартай контентыг зөвхөн Ганагийн сувгаас. Яг 3 цаг болж байхад би Baker Street-д очсон боловч хоолмос ирээгүй л байлаа. 9 цаг болж байхад гэрээсээ гарсан гэж үйлчлэгч нь хэлэв. Юу ч болсон хижнээн уудсан чамаагүй түүнийг хүлээнэ гэсэн хатуу бодолтойгоор би камин зуухны дэргэд суув. Өөр бусад үед миний яриад байдаг жирийн хэрэгүүд шиг эдрээтэй хэцүү зүйл нэг их байгаагүй ч үйлчлүүлэгчин өндөр дээд хэрэгэм зэрэг энэ тохиолдлын онцгой байдал нийлээд хэргийг ихээхэн өвөрмөц улгаж байсан тул найз маань хэрхэн шалгаж байгаа бол гэдэг нь надад сонирхолтой байсан юм. Хэргийг шалгах ажлын мөн чанарыг тоохгүй байлаач гэсэн түүний оюун дүгнэлтэнд ямар гарцаагүй логик байсан хийгээд нөхцөл байдлыг хичнээн чадварлагаар хяналтанд авсан болтоо. Тайлж боломгүй хамгийн эдрээтэй төвөгтэй өнцгийгч тэрээр ямар нарийн аргаар бас хэр хордон тааж байгааг харах надад дандаа таатай сэтгэл төрүүлдэг байсан юм. Түүний гарцаагүй амжилтанд бид бүр тасч орхиж, түүнийг алдаа гаргах нь бүтэлгүйт нь гэсэн бодол толгойд минь хизээж багтахгүй. Дөрвөн цагийн үед хаалга нээгдэн, өрвийсэн үстэй, хууц сагалтай, бүлцсэн улаан царайтай тааруухан бохир ховцостой. Гаднаас нь харвал агт чин тэрэг чин гэмээр халамцуухан байрын эр орж ирлээ. Гадаад төрхөө өөрчлөх найзынхаа гайхамшиг чадварт би хижнээн дассан ч
Энэ хүн үнэхээр хуулмс гэдэгт итгэхийн тулд нилээн сайн анзаарах хэрэгтэй боллоо. Явдал дундаа над руу толгойд өгчөд унтлагын өрөөндөө орж 5 минут орчим болсны эцэст хизээний янзаараа сайхан хөвцөлчсөн гарч ирлээ. Хоёр гараа халаасан та шургуулаад галдруулсан камин зуухны өмнө хөлөөжийн сууж хэсэг зур чин сэтгэлээс хөхөрснөө. Ээ зөлөг гэж дуалдан бөгшүүлэн анайлгаад дахин хэсэг хөхрөв. Эцэст нь түшлэх цандлийнхаа нурууг нална тухлав. Юу болов вэ? Инээдтэй юм. Үнэхээр инээдтэй юм. Энэ өглөө хэрхэн өнгөрүүлснийг мэн та яагаад ч таахгүй дээ. Эн төсөөлөгч юу вэ? Амьдрал ажил энтриг судалсан байлгүй. Магадгүй хадагта ирээ наадлын байшин судлаа юу? Яг тийм. Гэхдээ үрд үн ёстой гэнтэй. Одоохон би бүгдийг дэс дараа гарна яриадаггүй. Юусуулж байхад би ажилгүй бараа бологчин дүрээр гэрээсээ гарлаа. Адуу морьтой холбоотой хүмүүсийн хооронд ахтуугийн гимэр ч юм уу да нэг тийм холбоосвол бэ харилцсан найрсал байдаг мэдхүү. Хэрвээ та эзэн морьтой дагаж явдаг бараа бологч юм уу эсвэл тэрэгнийх нь ар зогсоод бараа болж явдаг хүний дүр тавирах юм бол хэрэгтэй бүхнээ мэдэж чадна шүү. Брайан Илоджиг би хурд олсон. Үнэхээр сайхан 2 давхар байшин гудамжны яг захад байлаа. Ардаа бас нэг зэзэрлэгтэй. Зэзэрлэгийнх нь явган хаалган дээр их томоо цоож зүүлттэй. Байшингийн баруун хэсэгт овоо том сайхан төгжүүлсэн зочны өрөө байлаа. Бараг шаландаа гүрсэн өндөр цонхнуудтай, цонхондоо ангил маягийн замган дүгжээтэй. Түүнийг нь захын жаал чонголохчмор. Байшингийн ард онцгийн юмгүй түүнээс гадна сүхт иргэний сарвчны дээрээс галерейнхэн цонхор орж болмоор байвлаа. Байшинг анхааралтай ажиглсан ч саяны хэлсэн бүгдээс илүү юм олж мэдсэнгүй. Дараа нь гудамжаар явсаар мохор гудамжинд хүрээд таамаглаж байсан тэргэждийн хашаа гарлаа. Мордо угааж цэвэрлэхт нь адуучтад туслаад 2 пенсо, элиэмтэй ойлсон 1 аяга портер дарс, 2 чимэг тамих хөлсөн давсны зэрэгцээ хадгтээ ирээ наадлар болон зарим хөршүүд ихэн доллар хангалттай мэдээлэл оруулж авлаа. Өөр зүйл надад сонирхолтой байгаагүйч би тэдний намтрыг сонсох хэрэгтэй болсон. Ирээ наадларын талаар та тэгээд юу болж мэдээв? Тэр бүсгүй бол манай гариг дээр хамгийн амттай жимс. Бас дээр нь тэр хамийнхаа бүх эрсийн толгойг эргүүлсэн нэгэн гэдгийг мэдлээ. Серпентайны акт чин дэрэгчингүүд бүгд л тэгж байлаа. Хааяны концертэнд дуулчаад нам жим суудаг гэж байна. Өдөр бүр яг 5 цагт салхинд гараад 7 цагт ирж хоолоо иддэг дуулахаас босоод үед үргэлж гэртэ байдаг гэсэн. Түүн дээр ганцхан эр хүн ирдэг. Дайжгүй сайхан хөвсөлдөг хөрмөстэй тэрээр зарим өдөр бүр 2 чудаа ирдэг гэж байгаа. Түүнийг ноён Годфри Нортон гэдэг бөгөөд Эннер Темплс ирсэн хүн гэж байгаа. Тэрэгчдийн итгэлийг хүлээх ямар чухлыг харж байгаа биз? Тэд нар Серпентайны адууны хашаанаас гэрт нь 20 дуудаа хүргэсэн болохоор бүгдийг сайн мэдэж байна. Тэдний зэн тухай сонсцоход би Брайан Илоджийн хавар хоош урагшаа ойлхон төлөвлөгөө боловсруллаа. Годфри Нортон гэгч тэр этгээд энэ хэрэгт баггүй чухал үүрэгтэй бололтой. Энэ чинь нэг юм хэлээд байгаа биз? Тэдний хооронд ямар холбоо зүйл бай байна вэ? Яагаад дандаа ирээд байна вэ? Ирээ наадлаар түүний хэн болж таарч байна? Хайртай бүсгүй нөө эсвэл үйлчлүүлэгч нэм болов уу? Хэрв үйлчлүүлэгч нэм бол өнөөх гэрэл зүгээр түн тадгалулсан байж болно. Харин хайртай бүсгүй нь бол үгүй л болов уу? Энэ асуултын хариу болохоос Брайан Илож дуудах хэсэг мэн шалтгаалх гээд байлаа. Эсвэл тэр эрхмийн Темпл дэх конторыг шалгаж үзэх үү? Энэ бүхэн миний бодлыг улам тэлж өглөө. Ватсон, таныг их хурд яриа гарзалгаж байна уу? Гэхдээ ингэхгүй бол та бүгдийг нарийн сай ойлгохгүй шүү дээ. Яриагч нь би анхааралтай сонсож байна. Энэ бүхнийг дотор эргэсүүлэн дэнсэлж байтал хоёр голтой сүгтэрэг Брайан Илоджи давхин ирж гайхалтай царайлаг хүрэн бурцрайтай бүрг тамартай хамар доороо сагалтай ир буусан нь миний сонсож дуулсан тэр ир гэдг нь илэрхий. Тэр нилийн яруу янзтай. Тэр гчинд хүлээж вэ гэж тушаачхад хаалга нээж өгсөн зарцын дэрэг дүргүүж орхон хизээ язааны энэ гэрийн эзэн янзтай. Тэр байшин дороо тагас цаг орчин болсон. Ямар нэгэн зүйлийг сэтгэл дөглөн ярьж өрөн дотор нааш цааш хөлхөн байгаа нь зочны өрөөний зунхар тодхон харагдаж байла. Харин тэр эмэгтэй бараа харагдаагүй. Тэгж байтал өмнөхөөс илүү догдолсон янзтай гараад ирлээ. Сүүх тэргэн дөхөж ирээд алтан зүгээ халааснасаа гаргаж санаа зовсон шинжтэй харснаа. Байдаг хурдаараа эхлээд Гросс Риджент Стрит дэх Хэнкер рүү, дараа нь Эжвор Роуд дэх Моника руу 20 минутын дотор хүргэж өгвөл хагас гинэ өгөн шүү гэж шашгирлаа. Сүүх тэргэж довтолгон одлоо. Араас нь явдгийн билүү хэмэн бодож байтал бас нэг сайхан жижигхэн сүгтэрэг байшингийн гадаа гүрч ирв. Тэр их чин хүрмэд дутуу тавчилж зэнгэн хажуу талдаа дэрвэлцэж харагдана. Тэр их явсаар байшинд тулж ирэхэд хаалга бэрхи нээгдэж ирээн гарч ирээд өнөөх тэргэнд үсрэн суулаа. Би хайлтхан гарсан ч тэр бол ирчүүд ёстой амин өгөхөөс буцмгүй сайхан бүсгүй байсан шүү.
Гэгээ Моникагийн сүм рүү яваараа Джон. 20 минутанд дамжиж өргөвөл хагас савираа нүгэн шүү гэдгийм байна. Ватсон нь ийм тохиолдлыг алдаж болохгүй байлаа. Явган явах уу эсвэл тэрэгнийх нь ард үсэрж гараад явах уу? Хэмээн эргэлзэж байтал аз болоход нэг сүүх тэрэг холг үхэн харагдлаа. Тэрэгчнэн тааруухан төрхтэй надад итгэж ядсан байртай харсан ч би түүнийг татгалзаж ямчхаас өмнө тэргэнд үсрэн суугаад гэгээ Моникагийн сүм рүү 20 минутанд дамжиж хүрэл хагас савираа нүгэн гэлээ. 12 цагт 25 минут удаа байсан болохоор би юу болох гэдэг байгааг мэдэж таалгүй яхав. Суусан сүүх тэргмийн сум шиг урдалсаар сүмийн гадаа ирэхэд түрүүчийн хоёр тэрэг сүмийн үдэн зэрэгцээ зогсож байлаа. Тэрэгчнтэй тооцоогоо хийжгээд би сүмийн үуднийг иш хүрөө тарайлгав. Миний мөшгиж ирсэн хоёр хүн бас нэг ламтнаас өөрхөн сунд байсангүй. Тэр гурав мөргөлийн давцсангийн өмнө байсан тул би санаандгүй орж ирсэн хүний дүрээр хажуугүй хандган явж байтал гуруулаа над руу эргэж харав. Годфри Нортон тэр дээр над руу ухасгийн ирж, ашгүй дэ та бидэнд хэрэгтэй байна, аль нь ашиг гэхдээ би юу болов вэ гэж асуухад тэр өдөөс аль явцгай 3 минут үлдээд байна. Тэгэхгүй бол бүх зүйл хойл бус болох гээд байна хэмээн шавтуулав. Намайг чарж гуулдчих шахан явсаар мөргөлийн давцсангийн өмнө аваачхад юу болоод байгааг ухаарч хэмжүүлгүй би шууд л хормын ёсуулын гэрчүүлж чихэндмийн шивнсэн тэр үсэг давтан хэлж байлаа. Ингээд би Ирен Адлер, Годфри Нортон хоёрын хормын гэрч болвоо. Бүх зүйл ганцхан минутын дотор болж өнгөрөхөд хар хүү нэг талаас, бүсгүй нөгөө талаас надад талархал илэрхийлж, харин ламтан баяр тахар мишээж харагдав. Тийм санаандгүй байдалд би хизээч урж угаагүй шүү. Тэр тухай сая бодоод энийг төрлөө. Тэдэнд ямар нэгэн ёслол дутуу байсан болохоор хормын ёслолыг нь үлдэж өгөхөс ламтан талталзаад байсан бололтой. Гэтэл би тэнд байсан нь гадаа гүйж гараад гудамжинд дарлсан хэнийг нэг дуудан оруулж ирэх ажлаас сүд залгуулж. Бүсгүй надад нэг савар нүшэнсэн шүү. Түүнийг би энэ хажин явдлын дурсгал болгож гинжинд осролоод хүзүндээ зүүж явах болно. Ястаг энтэй явдал болж тэгээ яасан. Бодож төлөвлөсөн зүйл маань баларахна гэдгийг би ойлголоо. Залуу хосууд хааник тийшээ яаралтай явах гэж байгаа юм шиг байсан тул би яаралтай арга хэмжээ авах хэрэгтэй боллоо. Гэтэл тэд сүмийн үднээс салцхаж залуун тембл рүү бүсгүй нь гэрэлгүй явсан. Салахта би өрдийхаараа яг 5 цаг зэзэрлэгт байна гэж бүсгүй хэлснээс өөр зүйл сонсогдсонгүй. Тэдний хоёр тийшээ явхад би цаашдын ажлаа хөөцөлтгөр наашаа ирж байгаа минь энэ л дээ. Та тэгээ яах гэж байна? Жаахан хүйтэн бах аяга шаар хариг. Би маш завгүй байсан болохоор хооллож имдсэнгүй. Өнөө өрөөч ажил ихтэй шүү. Ингээд доктор та надад хэрэг болох байх шүү. Би ч дуртай л байна. Хууль дүрмийг жаахан зурч хэрэг гарвал та дургүйцэхгүй зү? Өчөөхөн ч татгалзах юм алга. Баривчлагдаж магадгүй гэж айхгүй байна уу? Сайн үйлсэн төлөө баривчлагдсан ч яах вэ? Их сайн байна. Би бэлэн шүү. Танд найдаж болно гэж би мэдээд байсан юм. Тэгэд ямар төлөвлөгөөт байгаам? Хадагтай дээрнэр хоол авчирч өгсөний дараа би танд тайлбарлаж өгье. Тантай ярилцах зүйл бас байгаа. Бидэнд цаг маш бага шүү. Одоо 5 цаг болж байна. 2 цагийн дараа бид газар дээр очисон байх хэрэгтэй. Хадагтай ирээнэ. Үнэндээ бол хадагтай нортон 7 цаг гэхэд зугаалгаас буцаж ирнэ. Байшингийнханд иргэд дүнтэй тараалахын тулд яг тэр үед бид очисон байх ёстой. Тэгэд цааш нь булсдаг юм би мэдээ. Бүгдийг бэлтгэчихсэн байгаа. Тэнд очисон хойно юу ч олж байсан та бүү уралцсараа. Ойлгож байна уу? Хөндлөнгийн хүншгэл байх юм бидстэй. Яг тийм юу ч хийх шаардлагагүй. Ямар нэгэн таагүй явдал болох байх та бидийн уралцсараа. Тэгж байтал намайг байшинд аваад орох байх. 5 минутын дараа зочны өрөөний цонх нэг тэр ойрт одочороо. За, намайг л хараад байдг юм шүү. Би аянда танд харагдана. Тэгэд намайг яг ингээд гараа өргөвөл үүнийг цонхоор шидээд түү юм эргэж ашгирах хэрэгтэй. Та ойлгов уу? Ойлголоо. Энд аюултай зүйл юу ч байхгүй. Зүгээр л нэг утаа тавьдгээд. Хоёр талдаа гал авалт сууртай. Өөрө гал авалтсаад утаа гаргадаг юм. Түүмэр гарлаа гэж хашгираад үүнийг цонхоор шидчихэд гудамжны эцэст очиод хүлээж вэ. 10 минутын дараа би гүцэд очино. Хөндлөнгийн хүн шиг байж байгаа цонх нэгтгэр дөхөж очиод таны төхөөр утаа гаргачиг цонхоор шидэн. Тэгээд түүмэр гэж хашгираад гудамжны эцэст очиод хүлээж явах юм байна. Яг тийм. Надад найдаж болно. Эх сайн байна. За тэгвэл удахгүй тоолго шин дүрдэ бэлтэх үү. Тэрээр ингэж хилээд унталгын өрөөг орж хэсэг байсны эцэст өргөн хүрээтэй бүрх малгайтай шалбар өмдөттэй цагаан зангаа зүүсэн жирийн самартны дүрээр гарч ирээд зөвхөн Джон Хертэл байдаг тийм таатай буянтай нэмсгэл тодруулах нь үнэхээр итгэмэргүй. Тэр зөвхөн ховцоос хөлөө зөгссөнгүй нүүр царай үүл хөдлөл бүх нэрэ шин дүрдээ уусан орсон байлаа. Зурга 45-д бид байшингаасаа гарсан ба Серпентин Авеньюд хүрэхэд товлсон цагт 10 минут дутуу байлаа. Гадаа бүрэнхээ болж гудамжны дэлгүүрүүд ассан байна. Бид Брайни Ложер нааш цааш хөлхөн эзэгтэн эргэж ирэхийг хүлээж байлаа.
Шерлок Холмсын тодорхойлон хэлсэн тэр байшин яг тэр хэвээрээ харагдана. Гэхдээ сонсныг батал гудамж нь хөл ихтэй юм. Гудамжны нэг буланд хэсэг хүн бөөгнөрөн зогсож тамхилна. Цэргийн бололтой зал усч үзэгдэв. Тэр үхэн тэнд дугуй гурн зөмнө тавьсан худаг ирлэгч сууга харагдана. Сайхан ховцолсон хэсэг залуу тамхи цусаар алхлан өнгөрлөө. Харж байна уу? Энэ хором гэрэлэлт чинь хэрэг явдалд ихээхэн тусалж байгаа юм шүү дээ. Одоо тэр гэрэл зураг хоёр талын хин хинд ашигтай зэвсэг гэсэн үг. Тэр зургийг ноён Годфри Нортонд үзүүлэхийг хатгатай ирээн мэдээж хүсэхгүй. Гэтэл манай үйлчлүүлэгч бас сүйд бүсүүдэ харуулмаргүй байгаа. Хамгийн гол нь тэр зураг хаа нугаг олж тогтох хэрэгтэй гэж Холмс хэллээ. Толгой тогтохгүй л байшгүй гэж намайг хэлэхэд ирээн түүний гэрте хадгалж байгаа гэж юу? Ажлын өрөөнд баймар том зураг гэсэн болохоор бийдээ нуугаад байж чадахгүй. Түүнээс гадна хаант нь түүнд занга тавина гэдгийг ирээн мэдэж байгаа. Хоёрчудаа тэгэх гэж оролцсон гэвцтэй. Тэгэхээр гэрэл зургийг бийдээ авч явж таарахгүй. Тэгээд хаан хадгалж байгаа юм бол гэж намайг асуухад банкнда юм уу эсвэл өмгөөлөгчд хадгалулсан байх. Эмэгтэйчүүд угаасаа сүрхий улс учраас нууцаа өөрсдөө хадгалж байдаг юм. Хамаг нууцаа хэн нэгэн дэлгэх хэрэг юу байна? Өөртөө л найдын шүү дээ. Эдгсэн хүн улс төрийн ч юм уу эсвэл өөр ямар нэгэн нөлөөнд автахыг хэн бай гэх вэ? Түүнээс гадна тэр зургийг ойрын үед ашиглах гэж байсныг санах хэрэгтэй. Тийм болохоор ойрхон гард орон л байх ёстой. Гэрт нь байгаа байхаа та. Хаантны хүмүүс гэрт нь хоёр удаа очисон гэв үстэй. Тэр хамаагүй цаадуулч нь олж чадаагүй л бохгүй юу? Та тэгээ яаж болох юм? Би өөрөө хайж болохгүй шүү. Эм чи үс өгөө. Зураг хаануугаг тэр эмэгтэй өөрөө хилээд өгнө. Тэр тэгэхгүй байлгүй дээ. Үгүй дээ. Байцаарай. Тэргний дугуйн чимээ гарч ивнэ. Заадах чинь нэрж байгаа бололтой. Хэлснэг минь яг хин шүү. Булангийн цанаас сүйх тэргний гэрэл тусан дэгжин хөөрхөн сүйх тэрг явсаар Брайни ложийн үүдэнд ирэхэд болон зөксөж байсан тэнүүлчдийн ганц нэг нь зоос шиг нулах гэсэн бололтой. Хаалгыг нь онгоолгож өгөхөр ухас хийхэд өөр нэг тэнүүлчээр мөн эдэл хүслээр ухас хийж нөгөөдхөө татан зөксөлөө. Гудамжинд зөксөж байсан гвардчууд нэгийг нь өмөрснөөр гал дээр тоос нэмлээ. Хутаг ирэлэгчч гэсэн нөгөөг нь өмөрөн бөөн үемэндэгдэв. Тэрхэн зур тэргнээс буусан хатагтай улангассан зодолдсон бөөн улсын дунд оржээ. Холмос бас хатагтайг хамгаалан ухас хийсэн боловч дөнгөж очоод гэнэт чин хашгиран зустай нүрэ даран унлаа. Цэргүүд гэнэт зүгтэн холдоцхоход зодолдож байсан бусад хүмүүсч тал тал тийшээ алгуулцхолоо. Гэсэн ч тэр зодоонд оролцоагүй арай аятайхан ховцтой хэдэн хүн гүйлдэж ирээд хатагтай хамгаалан шарахтай хүн тусалж хэллээ. Ирээн адлаар би түүнийг урдын нэрээр нь ингэж нэрлэе. Үүдний довжин дээр гарснаа эргэж харахад байхалтай сайхан царийн хаалганы дээрх гэрэл тодхон үзэгдэв. Сайхан сэтгэлд энэ хүн хүн шарахт ч юу хэмээн асууж байна. Тэр үгсэн юм шиг байна гэсэн дуугарлаа. Үгүй амьд байна. Эмлэгт үргэх гэсээр өтөл үхэх нь ингээхэд бас нэг нь зөрөгтэй юм аа. Хэрв энэ хүн байгагүй бол тэр муу новшноо тадагтай хамгийн миг дэрэмдэх байсан шүү. Дэрэмчд олуулаа байсан хараач энэ хүн амьсгалж байна гэсэн эмэгтэй хүний дууж гарав. Ямар гудамжинд өрхөлтэй биш хатагтай та гэрте оруулахыг тушаагач. Тэгэлгүй явах бай наад хүнээ манай зочны өрөөнд орвол аливаа наашин гэсээр гэрэл үгүй орлоо. Алга уурхан боловч ихээхэн яслал төгөл төр байдлаар хуулмсыг өргөн Брайни ложид оруулж зочны өрөндөх зөөлөн бүйдэн дээр хэвтүүллээ. Би цонхны дэрэгд зогсон бүгдийг ажиглаж байлаа. Гэрэл асаасан боловч хөшгнүүдэ буулгаагүй болохоор бүйдэн дээр хэвтэж байгаа хуулмс ил харагдана. Хуулмс тухайн үедээ юу утаж үлснэг би мэдэхгүй. Өөрийнх нь эсрэг ховилданд миний оролцож байгаа тэр бүсгүй шархадсан хүний хичнээн халамжтай сайхан сэтгэлээр асарч анхаарал халамж тавьж байгааг хараад багхан ичиг сэтгэл надад төрсөн юм. Гэсэн ч би халааснаас өнөөх утаа гаргаж чагараад бид түүнд ямар ч гэмх хүргээгүй шүү дээ. Харин өөр бусдад гэмх хийхээс нь хамгаалж байна гэж бодлоо. Хоолмс буйдан дээр хөрвөн агаар дутагдсан хүний дүрээр янзглахад зарц эмхтэй ухсгийн цонх нээлээ. Яг тэр мөчөд хоолмс гараа өргөсөнд би ч өнөөхөө шидээд төөмөр төөмөр гараалаа гэж хашгиртал хүмүүс дүргэн авч бөөн хашгираан шүүгэн дэгдэх зур би зүгтэн өдлөө. Өрөөнд дотор бөөн өтгөн утаа манарч байхад төөмөр өшөө нь хуурамч дүгшүр гэсэн хоолмсын дүг би сонсож амжсан юм. Бүжгэнсэн олон дундуур зүтхэн гүйсээр би гудамжны үзүүрд хүрээд хүлээж байтал 10-ад минутын дараа холмосч гүйж ирлээ. Бид юу чарилцалгүй дөргөн дөргөн алгалсаар Эжвер Роуд руу чиглэсэн чимээгүйхэн гудамж руу эргэлээ. Доктор та ёстой сайн хийсэн шүү. Үнэхээр чадварлаг. Яг ёсоор нь гэж холмос магтав.
Та тэгээ гэрэл зураг авсан уу? Үгүй ээ, гэхдээ хаа нугагийн мэдсэн шүү. Яаж мэдээв? Тэр өөрөө заагаад өгч гсэн. Би юу ч ойлгохгүй нь. Мэж гсэн үнийг нуумааргүй байна. Их амархан шүү дээ. Гудамжинд өмэндэгдээс нь тэр булсуул миний хамсаад нууд шүү дээ. Өчигдөрөөрөө би хөлсгөлж явсан юм. Тэмээд хамгалсан. Би жаахан улаан будаг аваад зодон эхлэх үед урагш гарч гарт байсан будагаараа нүрээ будаад шархадсан хүн болж газар тунсан. Дээр үе аргалда. Би мэдсэн. Тэд намайг байшин дөрүүлсэн тэр зөвшөөрхөөс өөр яах вэ? Зураг байгаа гэж миний бодож байсан зочны өрөөндө намайг оруулж хөвтүүлэхэд нь би агаар дутагдж байгаа дөрүү зүүлгээд тэд цонхоо найсан. Тэгээд та хийх ёстой ажлаа хийсэн биз дээ. Тэгээд та яасан бэ? Их юм амжуулсан. Байшинд төмөр гарахаар эмэгтэй хүн зөнгөөр яадаг. Үнтэй чухал бүхний аврах эгэл бодон шүү дээ. Нөхөртэй эмэгтэй бол хүүхэд рүү авахс хийн. Нөхөргүй эмэгтэй бол өнөд гоёл чимгэлэлтэй хайрцаг руугаа харайлгана. Харин манай хатагтай мэдээж өнөөх гэрэл зурга шатаачгүй бодно гэж би бодсон юм. Яг миний бодсоноор болсон л доо. Хонхны татуургны ард байгаа гүдэг ханны цаана тэр зург байсан. Бүсгүй тэнд ухасхийн очиж зурга гаргаж ирэхийг би харж амжсан юм. Тэгээд хуурамч төгшөөр байна гэж намайг хашгирахад буцаад хийчгээд өрөөнөөс гарсан. Түүнийг би дахиж хараагүй. Би босож уучлал хүсэж байшингаас гарлаа. Тэр зургийг авъя гэж бодож байтал өрөөнд тэрэгчэн орж ирээд намайг хараад байсан болохоор чадсангүй. Дараа л болохоос хэтэрхий аргуул хамаг ажиллаа боллож мэдэн шүү. Тэгээ яасан бэ? Бидний мөрдөн шалгалт бараг дуусаж байна. Маргааш хоёулаа хаан таамд ирээн адлартаа ирж уулзсан. Бидний зочны өрөөнд төр хүлээлгэх бах. Харин тэр гарч ирээд бидний хэнийг ч олж үзэхгүй гэдэгт итгэрээ. Эрхэм үйлчлүүлэгч маань тэр зургаа өөрийн гараар эргүүлэн авбал баярлах үз. Та тэрше хэзээ ч худалдав нь. Өглөө 8 цагт хаадагтаа босоог байхад бол бид чөлөөтэй ажиллах боломжтой. Түүнээс гадна цаг алдаж болохгүй. Тэдгэрлүүл хадагтай амьдралын хэв маяг төлөвлөгөө эрс өөрчлөгдөж магадгүй. Би хаан тунд цагилгаанаар даривхан мэдэгдэй. Бид Бейкер Стрит-ийнхүүтэнд ирээд зогслоо. Хоолмос халаасаа уудлан түлхүүрээ ирж байтал хажуугар нөнгөрч явсан нэг хүн ирээд. Ноён Шерлок Холмс, сайхан амраарай гэлээ. Тухайн үед үүдэнд хөнгүү шахан байсан боловч хажуугар гүүж өнгөрсөн уртаа пальтотой залуу хилэг шиг боллоо. Би энэ дуу хаан нэгтээ сонссон байх чинь. Гэтэл огт санахгүй юм. Шүтгэр авга. Гээд Холмс гэрэлтэй гудамж руу таагүйхэн харлаа. Тэр шөнө би Бейкер Стритэд хонлоо. Өглөө нь бидний кофе ууж суутал Богемийн хантан орж ирлээ. Та гэрэл зургийг үнэхээр олчихоё юу? Хэмээн дуалдаад тэрээр Шерлок Холмсын мөрнөөс барьж аваад тэсэж ядсан янзтай царай руу нарлаа. Арай л амжаагүй л байна. Гэхдээ тэнд дайдур байгаа үсттэй. Байн байна. Тэгвэл явцгаая, би бүр төвчгүн. Бидэнд сүүх тэрэх хэрэгтэй байна. Миний сүүх тэрэг үүдэн түлээж өгөө. Тэгвэлж ажил явдал хөнгөрч мэн шүү. Ингээд бид гадагшилж Брайни Ложиг зөрөв. Ирээ наадлаар нөхөрт гарчээ гэж Холмс эгэлхэд тэр нөхөрт гинэ хээзээ өчөгдөр. Тэгээд тэнтэй сууж байгаа юм бтэ. Нортон гэдэг англи өмгөөлөгчтэй. Гэхдээ түнд хайргүй байлгүй дээ. Хайртай байх гэж найдаж байна. Ойлгохгүй л байна шүү. Яагаад гэвэл энэ бүхэн эрхэм дээдээс таныг болзошгүй таагүй явдлуудаас сэргийлнэ. Хэрв тэр хадагтай нөхөртөө хайртай бол эрхэм дээдээс танд хайргүй гэсэн үг. Хэрв тэр тэнд хайргүй юм бол танд саад болох шаардлагагүй. Тийм шүү, тэглэж гисэн. Эй, тэр хаан үг сатан байсан ч бол тоо. Ямар сайхан хатан байх байсан бол. Тэр ингэж хилээд дүнсийн чимээг уулж бидний Серпентин авинууд хүртэл дахиад юм хэлсэнгүй. Брайни Ложийн хаалга нээлттэй үүдний шатан дээр нь зогсож байсан хижээл эмэгтэй бидний сүүх тэргнээсээ хэрхэн бууцааж байгааг жумолцсон харж байла. Ноён Шерлок Холмс уу? Гэж тэр асуулаа. Тийм ээ, би Шерлок Холмс. Гэж хариулаад найз маань гайхсан асуусан харц илгээв. Таныг ирэх байх гэж хадагтай хэлээд өглөө 5 цаг 15 минутанд Шарлин Кроссын төмөр замын бодлоос нөхөртөг явчихсан шүү. Их газар руу явж байгаа юм л та. Юу? Түүнийг Англиас явчихсан гэж та хэлэх гээ юу? Бүр мөс явсан. Тэгвэл би чиг цаас бүх зүйл ингэ дууслаа гэж юу? Хэмээн эрхэм дээдэстэн дуулдлаа. Үзэцгээ хэлдэ. Гэж хэлээд Холмс зарц эмэгтэй хажуугаар шийдмигийн өнгөрч зочны өрөг чиглэхэд хантан бит хоёр араасан даглаа. Өрөөний тавилгау дэмэх замбраагүй хамаг тавир хайрцаг савууд нь хоосон байхыг харвал явхын өмнө хатагтай эд зүйл ачаа дээшээ яруу сандруу эмхэлсэн бололтой.
Хоолмос хонхроохос хин очиж хөдөлгөөнтэй ханандах гүйдэг самбарыг нээж, гараа шургуулаад гэрэл зураг захтэл хоёр гаргаж ирлээ. Тэр нь Ирена Адлерийн үдшийн даашинзтай зураг бөгөөд захтэл дээрээ мөрдөгч ноён Шерлок Холмс гэж бичжээ. Найз маань дугтуг задалж өнгөрсөн шөнөөр хугацааг нь тавьсан захтлыг уншлаа. Эрхэм хүндэт Шерлок Холмс, та үнэхээр гайхалтай жүжиглэж намайг хуурч дөнгөлөө. Төмрийн түгшүүрээс өмнө би юу ч мэдээгүй байсан л да. Гэвч дараа нь өөрийгөө барьж өгснөө ойлгоод би бодсон юм. Хэрв хаантан мөрдөгч хүлэх юм бол таныг л сонгох байх гэж хэдэн сарын өмнө надад сануулж байсан юм. Таны хаягийг ч надад өгсөн. Тэглээж та намайг олж мэдэх гэсэн бүхний бүгдийг нь мэдэж чадлаа. Хичнээн харттай, болгоомжтой байсан ч таныг хөгшин санвартны дүрээр ороод ирнэ гэж би яаж мэдэх вүлээ? Гэхдээ би ч бас жүжигчин байсан болохоор эрэгтэй хүний хувцас өмсөж сурсан л да. Энэ чадвараа заримдаа ашигладаг юм. Тэгээд би таныг харж байхыг тэрэгчин Джонд тушаасан юм. Тэгээд би дээшээ гараад салхинд гарахтаа өмсдөг хувцаа өмсөөд таныг явж байх тэр үед доошоо бууж ирсэн. Таны хойноос гэртчин хүртэл дагаад алдарт Шерлок Холмс намайг үнэхээр мөрдөөд өн гэдэгт итгэсэн. Дараа нь би танд ихээхэн болгоомжтойгоор сайхан амархийг өрөөгөөд темпл руу нөхөр дээрээ очсон. Нэгэнт тань шиг хүчрхэг мөрдөгч биднийг мөрдөж байгаа хойно хамгийн сайн арга бол цухтах гэж үзсэн юм. Тийм учраас та маргааш ирээд эзгүй байшинтай очирно. Харин үйлчлүүлэгч чинь тайван санаагаа зовоохгүй байж болно. Түүнээс илүү сайхан сэтгэлтэй хүнд би хайртай болсон. Тэр мэнж надад хайртай. Өчнөө их зовлонд унагсан тэр хүнээсээ айхгүй одоо амар тайван байж болно. Юу хүссэнээ л хийг. Харин тэр гэрэл зургийг би өөрийнхөө аюулгүй бодоод хадгалж үлдэнэ. Оронд нь хаантанд баггүй таашаал төрүүлэх өөрийнхөө зургийг үлдээлээ. Эрхэм Холмс, таныг гүнээ хүндэтгсэн Ирен Нортон. Жинхнэрэ бол Адлер. Эн чин юу гэж юм хтэв? Төөнийг ухаантай өвжин гэж би хэлсэн байхаа. Тэр гайхамшигтай сайхан хатаан болж чадах байсан да. Өөр хүний ихнэр болсон яасан харамсал тавь гэж хаантан дуу алдлаа. Миний мэдэж амжсанаар бол энэ бүсгүй үнэхээр тантай зүйрлүүлжгүй хүн юм. Эрхэм дээдэст нь таны даалгасан хэргийг эзэст нь хүртэл шийдэж чадаагүй дээ харамсаж байна гэж Холмс хүйтэн дуугаар хэллээ. Яала гэж дээ. Дэндүү хэмжилт хүлээх аргагүй болсон. Түүний хэлсэн үгэндээ хүрнэ гэдгийг би мэдэж байна. Одоо надад айх зүйл алга, гэрэл зураг шатаж өгөө болсон тойл адил гэж хааны хэлэхэд Холмс харивдана. Ийм үг сонссон таатай байна гэлээ. Би танд хязгааргүй үүрэгтэй боллоо. Таныг яаж баярлуулдаг юм бэлээ? Энэ бүгжиг ах уу? Гэд эрхэм дээдэстэн маргад эрдний шигтгэт бөгж сунгон Холмсын алхам тэр тавилаа. Үүнээс хямдхан зүйл өгч болон шүү дээ. Та тэгвэл хэлээч. Энэ зургийг авъя. Хаантан гайхсан янзтай түүнийг ширтэв. Ирээний зургийг үү. Хүсвэл авъя л да. Эрхэм дээдэстэн танд гэлээ. Танд сайн сайхан бүхнийг хүсье. Өөр рүү нь гар сунгаж байгаагүй л анзаран мэхийн ёсолж хүндэтгэл илэрхийлээд Холмс надтай хамт гэр л үгүй явлаа. Богемийн хаан тулсад нэгэн дуйланд хэрэг гарах шахсан болон бүсгүй хүний сэргэлэн ухаан Холмсын айхамшигт төлөвлөгийг нураасан тухай өгүүлэг маань ингээд өндөрлөж байна. Эмэгтэй хүмүүс ухаанараа ирчүүдээс дутуу гэж Холмс дандаа л хэлдэг байсан ч сүүлийн үе тэгхэ болоод байгаа. Тэгээд ч Ирен Адлерийн тухай юм уу эсвэл түүний гэрэл зургийн талаар ярих үрдээ тэр эмэгтэй гэсэн хүндтэй үгийг заавал хэрэгэлдэг болсон юм. Сэр Артур Конан Дойл, Шерлок Холмс үргэлжлэн. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ бидгийн мартаарай. Чанартай контентыг зөвхөн Ганагийн сувгаас.